Клаудгийн Монгол наадам цогцлбэрийн нийслэлийн онцгой байдлын албаныхан марш тактикийн тусгай бэлтгэлийн дадлаг сургалтад хэлээ. Гал ус аваар услын альч үед байнгын бэлтгэлтэй байдаг албан хаагчдын ур чадвар олон улсад дээгүүр эрэмблэгдэв. Хээрийн сургалтын үеэр аврагчид хууль эрх зүйн мэдлэгээ солилцохоос гадна шилдэг албан хаагчдаа сорьж сонгон шалгаруллаа. Онцгойгийн баг тамирчид жагсаалын үзүүлэх тоглолт салаа бүлгийн 10 км-ийн маршрут гүйх замдаа эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх GPS луужин ашиглаж BT-г хайж олох бие бэлдрийн шалгуураар норматив гүйцэтгэх ажиллагаа гал унтраах тархалт аврах ажиллагаа химийн хорт бодисоос хамгаалах норматив ажиллагаа гүйцэтгэх зэргээр өрсөлдөж байна. А 9 дүүргийн гал унтраах ангиуд маань анги тус бүрээр юм бол бэлтгэлээ хангаад ингээм тэмцээнд оролцдог. За хамгийн олон удаа амжилттай боيو одоо төрүүлж оролцсон баг бол Чингэлтэй дүүргийн онцгой байдлыг хилцэн гал тамур унтраах аврах 10 дугаар анги байгаа. Энэ бол одоо манай Монгол улсын ууган одоо гал унтраах анги гэж яригддаг. А үүний дараагаар бол одоо Сонгоны хайрхан дүүргийн онцгой байдлыг хилцээ гал тамур унтраах 26 дугаар анги, Скватер дүүргийн 34 дугаар анги, Хан уул дүүргийн 14 дугаар ангиуд бол жил бүр амжилттай оролцдог. Ер нь ард иргэдийн одоо хамгийн тулгумдсан ярьдаг зүйл энэ албагчдынхаа ажиллах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр за мөн Улаанбаатар хотуудыг нийслэл энэ хот байгуулалттай холбоотой хэрэгжиж байгаа стандартыг мөрдүүлэх ажил бол одоо онцгой чухал юм а гэдгийг саяны одоо энэ дэлхийд болж байгаа энэ гамшиг ослууд харуулж байна. Тэгэхээр энэ 3 дугаар сард бол нэг чухал одоо зүйл бол Монгол улсын засгийн газар энэ онцгой байдлын алба за яг энэ одоо хот байгуулалттай холбоотой энэ мөрдөгдөж байгаа стандартуудын байдал ямар юм бэ гэдэг дээр хамтарсан маш чухал одоо хилцүүлэг хурл болно. Нийслэлийн онцгой байдлын газрын марш тактик 2023 авар шалгаруулах тэмцээнд баг тамирчтайгаа хамт 10 км замыг амжилттай тул баранд орж ирлээ. Тэгээ нийслэлийн онцгой байдлын газрын марш тактик тусгай бэлтгэлийн тэмцээнд 2 дахь жилдээ хамт олонтойгоо хамт оролцож байна. Онцгой байдлын албанд 19 онд 3 сарын 6-нд төлөвлөгдсөн. Марш тактикийн тэмцээнд 3 дахь удаа 3 жил оролцож байна. Нодны 2022 онд марш тактикийн тусгай тэмцээнд алтан медаль хүртсэн. Энэ жил 4 дахь жил удаага оролцож байна. Марш тусгай бэлтгэлийн авраг шалгаруулах дадлаг сургалт нь алба хаагчдад бие бэлдэр сэтгэл зүйн бэлтгэл төсвөр хатуужил олгох, эр зориг ахвалж самба хурд хүчийг сорих, мэрэгжлийн ур чадвар, цэргийн мэдлэгийг дээшлүүлэхэд ач холбогдолтой байдаг анаа.